Ir үлмийн сайд саран гэрэл бүгд найрамдах хятад ард улсаас Монгол улсад цугаа элчин сайд Чавин руу хөлөө авч уулзлаа. Уулзалтаар Монгол хятад хоёр улсын эрүүл мэндийн салбарын хүний нөөцийг бэхжүүлэх, эмч мэрэгчлэгчнүүдийн сургалтад харилцсан солилцоо, хөрөнгө оруулалт, ангаах ухаан, эрүүл мэндийн шин дэвшилтэд арга технологийн нэвтрүүлэх, хамтарсан төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх, харилцсан мэдлэг туршлага солилцох зэрэг хамтын ажиллагааны тухай ярилцлаа. 2015-аас 2018 онд нийт 74 эмч мэрэгчлэгчнүүд их хөвгт эрүүл мэндийн мэдрэлээ зөрөх судасны эмгэг сувилах уу. Уламжлалт ангаах ухаан болон халдварт өвчний чиглэлээр хятад улсад сургалтад хамрагдсан байна. 2019 онд сүрээгийн чиглэлээр 30, зүрх судасны эмгэг болон бэлгийн замын халдварт өвчний чиглэлээр тус тус 25, нийт 80 эмч мэрэгчлэгчнүүд сургалтад хамрагдаад иржээ. За энэ жилийн сургалтууд Монгол хэл дээр зохион байгуулагдаж байгаа онцлог давуу талтай байна. Энэ нь сургалтын үр өгөөж гарах үр дүнгээ нэмэгдүүлэх ач холбогдолтой гэж үзэж байгаа юм аа. 2020 онд сувилах хөнгөвчлөх яаралтай тусламж болон эмгэг судлалын чиглэлээр сургалтыг зохион байгуулах саналыг хөргүүлсэн байна. Хамтын ажиллагааны хүрээнд Монгол улсад хараахан эмчлэгдэх боломжгүй зүрхний төрлийн хүнд хажигтай. Тэгээс нэг насны нэрэ болон амьдралын төвшин доогуур эмзэг бүлгийн бага насны нийт 100 орчим хүүхдийг бүгд найрамдах хятад ард улсын Бээжин хөх хотын хүүхдийн зүрхний мэсслийн томоохон эмнэлгүүдэд үн төлбөргүй мэс засалд хамруулсан. Үнэхээр төр засгаас хамааралгүй. Иргэд шахмал туршиг хэрэглээндээ нэвтрүүлж зөв галлаж сурсан ч угаар мэдрэгчийг зөв хэрэглэж чадахгүй байгааг мэрэгжилтнүүд анхаарууллаа. Учир нь угаар мэдрэгчийн тохиолдол дуурах үеэр унтраах, батар